иргэний үнэмлэхээ канондо тэгээд гэр бүлийнхээ юуг ам бүлэл бүртгүүлж байна. Зүгээр иргэний үнэмлэхээ авч ирэл оршин суугаа хайгаа хэлэл тэгээд бүртгэл авчиж байна. Тэгээд хизээ байртаа 20 онд байртаа болно гэж байна. Бүрдүүлэх материал бол ганцхан иргэний үнэлэх материалуудыг бүрдүүлсэн байгаа. Тийм учраас шууд бүртгэл хийгээл явчихна. За 20 оны 10 сар гэхэд бол эхний хүмүүсээ бид ямар ч гэсэн байранд оруулна гэж тооцоо хийсэн байгаа. Бид бол асар их байгалийн баялагтай улсууд энэ байгалийн баялгаас орох одоо төсөвт орох баялгаас бид нар тодорхой тооцоо судалгаа хийсэн байгаа. Их санхүүгийн хөвсөр шаарддаг. Тэгээ баггүй хугацаанд явагддаг. Тэгээ нилээд ийм одоо нухстаа авч үзэх хэрэгтэй энэ асуудлыг. Зүгээр нэг улс төрийн хүчин одоо асуудлыг шийдэж байгаа мэтэр, шийдэх гэж байгаа мэтэр ингээд бүртгэл явуулж тээ. Ингээд олон дүмнийг одоо хүлээлт бий болгож байгаа нь бол өөрөө бол тийм зөв зүйл биш гэж ингээд харж байгаа. За нөгөө төлөр бол одоо мэтэрч улс төрийн намуудын бас хийх ёстой ажил, хийх хэсгүү ажил гэж байна. За сонгуулийн хувьд ярих хязгаарлалтсан тодорхой шаардлага, шалгуурууд, хоригдсон зүйлүүд байна. Тэр одоо юу гэдэг нь одоо иргэдийг нэг талаас нь бол иргэдийн саналыг одоо авах ийм зүйл бол шууд юм амлаж тодорхой асуудал тавьж одоо зохион байгуулалтанд оруулах нэг буруу. А нөгөө талаараа бол улс орны эдийн засагт шууд нөлөө үзүүлэх үст тийм зүйлийг амлах угаасаа хориотой. Яг тэр зэрэг бүх улс төрийн намын одоо өрийн хөтөлбөр бол аудитор орж одоо тендерт дүгнэлт гардаг. Тэгэд энэ болцоогүй амлалт одоо тавьсан байна гэж үзэх юм бол тэрийг одоо өвчнгүй болохгүй юу бүртгэж авдгүйч байх хэмжээнд хүртэл одоо ийм хариуцлагууд байдаг л та. Тийм учраас би бол энэ асуудлыг бол хараа одоо тийм зөв талаас нь авч үзэхгүй болвол хэтэрхий иргэдийн хэрэглэн дээр тулгуурлаад ингээ хүлээлт бий болгоод олон дүмний дунд бүхэн л бий болох үедээ гэдэг талаас нь би бас улгамжилж байна. Яг гэвэл Монгол банк за сангийн ам барилга байгуулалтын ам хамтраад 8% хүүтэй зээлийг бага хувь руу оруулах болцоо юу байна гэж судалсан. Олон улс төрчид, гишүүд, олон төрийн бүс байгууллагуудаас санал ирсэн учраас. Гэтэл бид нэр судалж бид нэр 7% руу оруулах болцоог л тухайн үед бол олж харсан. Гэвч бид нэр 7% руу оруулахаас илүүтэй ипотекийн зээлийнхээ хүрт хэмжээ нэмэгдүүлэх хүүднээс их үсүрийн ахиулыг гэдэгтэр тогтсон учраас бид нэр өнөөдөр 460 тэрэм хүртэл их үсүрийн нэмэгдүүлж чадсан байна. Хамгийн гол нь иргэдийн зүгээс өөрсдийнхөө иргэний үнэлэх гэдэг маань бол энэ чинь үнэт капитал гоо тэ. Түүнийг ямар нэгэн гэрээгүйгээр зүгээр очиж копи дод өгөх гэдэг тэр сэтэл нь өөрөө бас их амжигддаг байгаа хэрэг. Тэгэхээр зэрэг ийм улс төрийн одоо нэг үгээр хэлэх юм бол юм одоо энэтэнтэй ч юм уу тэ гайхамшигтай ийм одоо тоглолтыг хүлээж авч чадчихсан нийгмийг бүрдүүлсэн өөртөө бидний алдаа юм удаа л гэж хэлмээр.